Одоо хүн хэрэгтэй байгаа болчихсон байна. Тэгэхээр заа. Сүүлдээ бололцоо амтраад холилцоо гараад ирсэн. Хоёр өөр. Багш чи хаана? Энэ. Яа, бидэд гоё сайхан. Нууцыг хадгалсан. За, хөлөөлөхөд талбайг ингээ сайхан зарцсан байж байна. За, одоо ийшээ хорхог руугаа явна. За, өнөөдөр ариун чинь төрсөн өдөр болж байгаа тий. Нөхөж байгаа гэдэг. Нөхөж хийж байгаа нэ. Хамт олон. За, төрсөн өдрийн мэнд хүргэе. Гоё даарсан. За, баярлалаа. Ça, c'est tout ça du pain. Tu vois, j'ai très très. Оо, яг идэж штэ хараа гинэ. Яг идэж штэ ба. За, өнгөрсөн жилийн төрсөн өдөр юм. За, баярлалаа. Би нөгөө төрсөн өдрийнхөө амийг хэрэглээгүй. Tu peux tenir comme ça. Алекстай муудалцаад бүгдийг цааш нь хийсэн. За, төлөө. Үгүй та хэдтэй гоё бай гэж бодсон. Тэгээд би гоё төрсөн өдрийн нааш гэж. За, Сүүдээ цаас төрсөн өдрийн шиг сэтгэлээ гаргаж юм. Момныхоо сүгээр хийдэг. Сүгээр дээ мөн багш нэ. Ёстой самарсан ш нээрээ би нөгөө цай айгуу самарч чандаг. Ээжээс ганц сурсан юм чинь ингээд самраад самархаар гоё Et болдог. tu vois ta mère? Та нээрээ цай уухгүй юм уу? Шар будаатай. Наа. Халуун юмтай хийж тий. Анна? За, би тийшээ хорхог руу явъя. За, эргэн тойрон бол нэг сайхан хүүхэд тоглох талбайтай. Тэчгүй байна шүү. За, Лозаны болиолын сургалтын хаалт явагдаж байна. За, энд хорхог хийх гээд. За, манай мөнгө нандаа хоёр сууж байна. Өө, бадцсан юм уу? Иргэсэр. Одоо танай сургууль юм идээ суугаад штэ багш чинь гэхээр зааж. Нөгөө нэг салаад идчих өсч өгч өглөөс хойш юм. За, Мөнгөөгийн хорхог явж байна даа. YouTube дээр хадгална шүү. А яа. Ирж яр ир аа яа. Аа да. Тэгэрээ. За тэгтий. За, манай Мөнгөө ганцаараа бадчихлаа даа энэ хорхогийг. Нэртэйгээ бадж байна одоохондоо. За, одоо бадж байхдаа гоё Монголын талаар яриач юм даа. Монгол хэрэг сая Монгол зунжингаа иймэрхүү мэдж байгаа лээ. Одоо л зөв гашуулсан гэдэг шиг. Одоо жоохон санаад хийж штэ. Гоё л даа тий. За, болцсон уу? Жоохон пиво ичээ. Яг энэ пивийг л хийх ёстой шүү дээ. Өөр пиво хийх ёсгүй. Одоо зааварчлах гэсэн. За, давс. Нөгөө хийхгүй хажууд нэг за яаж ийн гэдэг шиг л. За. Шууд нүүрсэнд явчих. Гаршуулсан юм ээ, гаршуулсан юм ерөөс. Одоо ингээ хэдэн минут болох вэ? Одоо ингээл 2 цаг харьцаа. 2 цаг аа. Цаг 30 40 болоход оролцох байх. Энд цаг гарan хажууд нь ингээ явж байгаа юм. Өө нөө. Үлдсэн пиво өөрөө уучихна. Нэг 5 минутын дараа гэсэн чинь цагийн дараа бичлэг хийсэн согтуу байж байгаа тийм. За Моогжийн хүүхдийн талбайтай нууртай энэ газар байна. Нэг нүүрсээ нэмэхгүй юм уу? За нэмчихээс. Би тойрсон масаж. Чи одоо Мөнгөөгийн юунд болсон бэ? Яа. Ийм хорхон хийгдэгт нь болсон уу? Яасан бэ? Өндөрт нь болсон шүү дээ. Өндөрт нь болсон. Мөнгөө ч одоо ийм өндөр ч өндөр яач өндөр. Тэр ингээд бас нөгөө Яа өндөрт нь юм царайнд нь болсон юм. Царай муутай байсан өндөр байвал зүгээр гэсэн үг үү те? Царайны сайхнаар цай сэлэхгүй гэж. Цай сэлэхгүй шүү дээ. Манай Мөнгөө Нанзагийн юунд нь болсон. Нанзагийн тас инээ болсон шүү дээ. Тас инээгээ зүгээр. Тас инээгээл Юм ярихгүй ганцаараа ярьдаг гэдэг. Зугаатай байлээ гээч. Я одоо энийг ингэж тавьчих тэ. Хүмүүс ирээ чулуу идэх гэж байгаа юм уу гэж ихээр асуудаг. Гайхаад. Та нар чулуу идэх гэж байгаа юм уу? Нүүрс бол хангалттай юм ба шүү дээ тий. За одоо болж байна. Гургаа жоохон За яг уу. Бэлтгэлээ хийдэг тий. За одоо олиолынхоо бэлтгэлийг хийнэ. Бид нар ингэ яах юм зүгээр юм уу? Ингэ орчих. Тарга авчи да хэрэг болохгүй юм чи тий. Ер нь юмнууд аваа явчих. Нүүрсээ бэлтгэв. Яа юм бэ аваад. Одоо ер нь жоохон ширүүхэн болчих байгаа. Э? Жоохон яаж гарч. Би нүүрс болж. Нүүрс нь байж байгуу? Байж өгч. Яа. Манай хоёр техникийн хоёр ажилтай ирсэн. Хүүе давсаа хийхээ мартсан шүү дээ. Яах вэ? Шүлэнд нь давсаа хатгаж байгаа. Тэгээд дүрээд. За тэнд бид нар талбайгаа зооцсон яг одоо бэлтгэлээ шүү дээ. Юу ч юм бороо идээд бараг. Идээд уугаад дуусахгүй найр. Ууя ууцгаая л гэдэг. За эргэн тойрон орчин сайхан. Өө танаа өгч дээ. За хоргог маань эднэрт одоо хүрэх байгаа арай олон уу юу гэж өгöd. Гэхдээ эрэгтэй хүмүүс цөөхөн болохоор тэгээд Тэгээ би энэ талбай дээр хүмүүсийн аа Эрэгтэй биш ч гэсэн эрэгтэй шиг иддэг хүн бас байна. Аа тий. Байна. Өнөөдөр нандаатай хаалц эдэлсэн ээ. За манай туулагч маань байна. Энэ байна. За Баскагч байна. Зуны хаал намрын нээлттэй. Мөнгөө байна. За энэ бичлэгийг би YouTube дээр тавина шүү. Оо яана. За яа. Өө тэгээ хүн амьтан нэг үзэхгүй хөө тэгээд. Тэгсэн чинь байсан монголчууд хаач амьдарсан архи уудаг юм байна өө гэх байх тий. Дандаа л архи уусан. Бичлэгэн дээр дандаа гоё юм ярина шүү. Архи биш шүү дээ. Тэгээ манай Ариунагчийн том охин Марлаа сууж байна. Нэ наад чи вино штэ нэ. Багшийн хаана юм? Аа юу хаана Жуус. Зүүс жүүс жуус 3 гэж байна. Үгүй тэр залуу чинь бүр аймар таргалсан байсан шүү дээ, тий? Вино тавьж өгöd. Гурав дахь ууж байна гэж. Бараг ингээ ууч яа гэж. Ширээг ийшээгээ засах юм уу? Наад чи одоо Арай жижигдээд байна уу? Жоохон нийлүүлж байх юм. Энэ хоёр энэ хоёр. Цагдаагийн энержи бас хайхгүй шүү. Тийм үү? Ард талд ингээд Энийг ингээд гайлаа байж шээ. Тэгээ явчихсан юм уу? Тэгээ харин гайхалтай зүгээр байна дүү үлдээч. За нааш л болчих. Би сууж идэх. Яг бас л юм хийх гэж байсан царай тий. Тэгэл хүмүүс үзэхэд за сой сой сой. За одоо өөрийгөө товч танилцуулаарай. Аа сэтгэл нь сайхан юм да. Бас Сэтгэл сайхан солонгоо байна. Гээд тий. Цагаан сар болж байгаа юм шиг үү? Салондоо байдаг ширээнүүдээ л бүгдийг аваад ирсэн. Мөнгө чи хорхой ганцаараа базаа ачлаа зүгээр. Хөөе улаан даашлах уу? Жилдээ нэг бас хорхой идүүлнэ. Яганаараа Улаанаа Тий. Үгүй энийг идсэн. Тэр чи хоол гарахаар болох юм дээ тий. За тэр болчих юм. Соко. Махтай махгүй салаад гэж зөндөө л юм байна да. Камераас холоор авчих тэр. Биш минийх дууссан би. Хэн ихч инэ? Хэн ихч? Энэ вино хэнийх юм? Надынх ахаа. Энэ хэнийх? Энэ мөнгө өг. Энэ надыг. Энэ манай санд. Миний. 700-ыг хүлээсээр ирэх. Наа чи За нэг туулгачаад бэлтгэлээ хийх үү. Тоглолтоо хийх үү тэр. За та Үу нанаа ч бүр сурцсан юм шүү. Хэл ам нээдэр чи. Худлаа гэж. Харин югаар хүнээрээ нь цогтож штэ. Тагсааныг жоохон Ёстой уудгүй харин уугаад байна. Вян вян. Бадлаа. За амжилт. Гүүж вэ. Анагийн дүгийнх тэр байх шүү. За Лузаныхаа нийт болиулчдоо ирж юу тэмцээн одоо эхэлж байна те бүгдэнд нь амжилт хүсье. Яа одоо зуны хоёр дахь нь те Хоёр дахь. хоёр дахь ингээд зугаалгаа хийж байна те бүгдээрээ энийг бичлэгийг үзээд тэгээд ирсэн үедээ нэг 10 жил 20 жилийн дараа үзсэн ч гэсэн те гоё байна хаа гэж бодоод энэ бичлэг хийж байна. Яг one shot авчихсан бичлэг хийж байгаа юм боллоо. Би яг ингэж шүү. Йоо балай. Үгүй харин хаана байна? За 3 3-аараа 3 баг болоод бооцоотой тоглох гэж байна. 21 оноогоор штэ. 21 оноогоор 3 баг 15 оноо франк буюу түрүүсэн баг нь 45 франк нэ. За эдний багийг бичиж танилцуулъя. За эдний баг нэг нь хэм билээ? Ариун агч байна. Ариун агч завгүй татсаар л байна. За танаа баг зогсоорой. Баларсан. За жигнэ зогсоорой. За. За мөнгөхөө ахлагчтай баг. За мөнгөхөө ариун чимэг солонгоо. Нэгдүгээр баг. За танай багийг танилцуулъя. Зэрэгцээ зогсоорой. Бичлэгэнд орж байгаа шүү. За энэ ахлагчтай хоёр дугаар баг. Яа амжилт хүсье. За тоглосон. За яг дөрмийн дагуу шугамныхаа араас хараад за гурван мөнгөөр хална гэдэг дүрэм байт юм байна. Бид нүүж суусаар адил одоо л дуусч. Би дөнгөж ирсэн шүү дээ. Тэр газаргүй халаая. Тэр газаргүй халаая. За эхлээ 3 болчлоо. 3 болчихсон уу? 21-ээр. 25-аар 9, 21-ээр нэг л par үзэх үү? Өдөрч За 1-0. 21-ээр нэг par үзэх үү? 25-аар нэг par үзэх үү? За нэг л par юм чинь 25-аар үзчихье те. За тэгээ. За мөнгөнхөө арын талбай дундаас тооны харьцааг 1-1 болголоо. Ямар амар хурдан юм бэ та нар. Гадаа чалуун байна. Халуун байна. Халуун байна. Халуун байна. За тооны харьцаа 1-1 байна. За манай Болмаа эгч чинь тохиргоо алдагдсан байна. За тооны харьцаа 2-1. За энд хүүхдүүд За аль багийг дэмжиж байна? Аль багийг дэмжиж байна? Энэ талын баг уу, энэ талын баг уу? Мэдэхгүй хоёр. Мэдэхгүй хоёр. Хоёрыг хэн гэдэг билээ? Чамайг хэн гэдэг? Сундар. Нархан. Хэний хүүхэд билээ? Мөнгөхүүгийн. За чи? Сэлэнгэ. Аа сайн байна. За чамаас яриа авна. Чаа хэн гэдэг билээ? Аа? Хэн гэдэг билээ? Нааш. За чи аль багийг дэмжиж байна? Аль багийг дэмжиж байна? Аа? Чи л одоо гоё яриа ярих хэвээр хүн дээ. Яриач. Аа? Аавынхаа багийг Чи том болоод гоё YouTube дээр өөрийгөө үзэх юм уу? Хм? Зурагтаар үзэх юм уу чи өөрийгөө? Зурагтаар өөрийгөө яриад ярьж байгаагаа үзэхгүй юм уу? Манай хөх жоохон ичээд байгаа маа тий. Тий. Жоохон ичдэг болчоод ирсэн. Ичдэг болчихсон юм. Тий. Жоохон ичдэг болчоод ирсэн тий. Аа, наа шорт морт чи юу вэ? Tu veux faire? Tu veux essayer? Ичээд байгаа юм чи? За тоглолт үргэлжилсээр. Oh non! Орилж байхдаа оноо идээд байна уу юу? Дотор хагаад ямар гоё явж байна. Манайс тааруулсан байж тээ. Буцааж тааруул тааруул гэж хэлсэн штэ. Одоо тэгээ гүйж мүүж халаах хэрэггүй юу те? За. За олон улсын хэмжээний мастер Мөнгөнхүү одоо пас авахаар зогсож байна. Аа. Эгчтэй өргөж. Энэ ч амар. За спортын мастер Ариунчимэг давуулах гэж байна. Аа. Давсан. Багч авсан. За. Будмагчийн тохиргоо эсрэгээрээ явагдсан. Бөмбөг нь хойш л гараад байна шүү. Явлаа. За хатгая. За марлаа. Нэг гараар авлаа.. Ой ой. Гөө тэр хүүхэд уначихлаа. Сая тэр хүүхэд хөндлөнгийн зураас уяан дээр уначихлаа. За, тооны харьцаа 14. 14-өөс 4 лөө гэж байна. За, 2025 оны 9 сарын 20-ны өдөр Лозанны волейболын багийнхан энэ зуныхаа гадаад талбайн хаалтын бэлтгэлээ хийгээд байж байна. Ирэх 7 хоногоос буюу 24-өөс зааландаа бэлтгэл орно. За, тэн дотор боогнэр байгаа юм шүү. За, манай чи одоо волейболоор хичээлээд <coughs> жил болог явчлаа шүү. Өнгөрсөн жил эхлээд за бараг жил гаруйн хугацаанд ингээ волейболынхоо сургалтанд байнгын идэвхтэй оролцоод ингээ явж байгаа хүмүүс байгаа. Европын аваргаар бас хэсэгтээ сайн тоглосон. Хагас шигшээд гарч ирж тоглосон. За, 2025 оны 4 сард Женевт болсон Geneva Open Cup гэх тэмцээнд ахмадын насны ангилалд бас түрүүлсэн байгаа. За, тэмцээн болж байгаа, тоглолт болж байгаа ч гэсэн хажуу талын эргэн тойрныг бас нэг хальт танилцуулчихъя. За, Швейцарын Женев Моогож хотын ойролцоо байна. За, энд нь жуулчдад зориулсан мөнгөн гал тэрэг явдаг юм байна. За. За, манай Лозаа ер нь бол орчин бол сайхан. За, энэ хөдөлдөггүй зав гэсэн ингээ байж байдаг гэсэн. За, энэ хүмүүс усанд ордог хэсэг байна. За, нэг орчин нь бол нэг иймэрхүү байна. Que dice que la del líder, que sus amigos tienen la del líder, que debe de fichar por un. За, манай эхний тоглолт явагдаж байна. За, тоо хэд вэ? За, 22 6. Ороод ирсэн. Оо. За, сул пас. Урагшаа явчлаа. 23 16. 06 юм уу? Өөх. За дөрөв авалт боллоо. Хөлөө өргөсөн шүү. Non mais d'accord, il y a aussi le orange couscous là, За сокод өргөж. Voilà. Ааштай. Яа. Аргагүй бүжигч юу юм аа. Хурж шүү. Бүр яаж байгаа харж байна. За. Яна sorry. Хатгалаа. За. 24. За 24 8. За сүүлийнхаа жоохон нийлүүлэлтэй авах шиг байна. Я. Тэ. Яг тийм дараа нь гоё үзнэ шүү дээ. YouTube барах усгай шүү YouTube нүд. Та хоёр YouTube сувагтай юу? YouTube сувагтай юу? Sur YouTube, je te signale. За бөмбөг гадаа унасан. Deux fois. Та хоёр миний YouTube сувгийг мэдэх үү? Мэдэхгүй. Хэдэн дагагчтай гэж бодож байна? 700 мянга. За 70 хүн л байгаа. Ça va. 70, ça va. За 25 12 харьцаагаар Мөнгөнхүү ахлагчтай баг хожлоо. Нэгдүгээр тойрог, хоёр тойрог тоглоно. За дараагийн баг манай Нандагийн баг Sorry. Нандагийн баг. Тоглох гэж байна. За хожигдсон баг тоглох уу? Тэ? Хожигдсон баг ороод тоглочих. Хожигдсон баг. Тэ хожигдсон эхлээд тоглолч. Наадхан дээрс нэг цаас наах уу? За хоёр дахь тоглолт эхлэх гэж байна. Il y a des sauts de ballon. За манай хоёр дахь гурав дугаар баг Нандаа ахлагчтай Алтан мөрөгдөд баг. Аймар нэр нэртэй юм бэ. Туулагч баскагч Нандаа гурав байна. За амжилт хүсье. За 25-аар нэг пар. За танайх ус мусаа ууцсан юм уу? За нэг ус уучих гэж хэлээгүй. За ус мусаа уугаарай. За окей. За дараа нь усан сэлэлтийн тэмцээн байгаа, хөнгөн атлетикийн тэмцээн байгаа. Тэ. Уулын тэмцээн байна. За шууд ороод ирлээ. За. Энэ хоёр бол ер нь хүсэлтэй багууд байна даа. Я тооны харьцаа 1-0. Нандагийн баг эхний оноогоо авлаа. Яаж ч дасгалжуулагчтай. Мустай. Мэдрэмжтэй ариун гашгийн мэдрэмжтэй. Амжилт. Амжилт амжилт. Я явлаа. За туулагч авсан. Манай туулагч нөөштэй гэдэг. За хойшоо. Унцаа. За бөмбөг дотор тооны харьцаа 2-1. За, мөнгө амжилтгүй. Тооны харьцаа 2-2. За, бодлооч тавсан. За, шууд оруулаад ирлээ. Марлаа. За, хоорондоо сайн ойлголцсонгүй. Ой ой, зочлоо шүү дээ. Чи за наа зочоочих юм. Чи юм ярихгүй юм уу? Тоглоё. За, чи энийг ялаа. Хоёул нэг би чамаас нэг яриа аваа тий. За яа. Наашаа харчаа. За. Чаа хэн гэдгээ? Уудам. За, хэдэн настай? 4 настай. За, ээж аав ер нь хэн гэдгээ? Нандаа Мөнгөө. За, тийм үү. Аа, за, чи одоо энэ дээрээ эгчтэй юу? Аль? Дээрээ эгчтэй юу? Аль? 2 3 л хавьцаа байсан да. Дээрээ эгчтэй юу? Эгч нь хэн гэдгээ? Аль эгч? Төрсөн эгч. Нани. Найны гэдэг. За, чи сая Монгол явсан уу? Монгол явсан. За, тэр Монголд ямар шиг байна? Гоё л байна. Тийм үү. Чи юу хийсэн Монголд очиод? Монголд очоод юм идээл. Би өлсөөд байна, өлсөөд байна тэгээл. Өлсөөд байсан юм уу? Аа. Өөх, тийм үү. Морь унсан уу? Унсан, тэмээ унсан. Тэмээ унсаа. Ох, тэмээ дээр нэг хоёр бүхэн гээд нуруун дээр нь гарсан уу? Ха, нуруун дээр нь. Ааха. Өөр юу хийсэн? Мотоцикл унсан уу? Мотоцикл унсан, 2 2 3 зөндөө унсан. Тийм үү. Хөдөө очиод айраг уусан уу? Айраг жоохон гашуун л амттай. Тийм байна уу? Чамд Монголд байх гоё байсан уу? Энд байх гоё байсан уу? Ам хоёлаа. Хоёулаа л гоё байна уу? Тэгээ одоо чи юу нэ Монгол явж ирчээд одоо сургуульд орсон те анх удаа. За, сургуульд ороод ямар байна? Найзуудтай болсон уу? Найзуудтай болсон. За, ямар найзтай, хэн гэдгийг найз юм? Наадун. За, өөр ямар найзтай болсон? Өөр тэгээд өөр байхгүй. Өөр байхгүй юу? Тэгээ бас онтой. Тийм үү? Манайх ямар хичээл орж байна? Манайх бол тоглоод эсвэл юм хийгээл зураг зураал. Тийм үү? Чи гоё ямар зураг зурж сурсан? Эсвэл нөгөө нэг хүсэн зураг зургаа зурсан. За. Чи волейбол дуртай юу? Жоохон харахад дуртай. Тийм үү? Аав нь айгүй сайн волейбол тоглодог тий? Ээж нь бас сайн тоглодог тий? За, чи том болоод ээж хоёр шиг волейболчин болоорой за. За. За, амжилт. Амжилт. За, тоглолт үргэлжлсээр. За, бөмбөг дотор унлаа. За, хүмүүсийн цоожтой алдарт янз янзын юм байна шүү. Энэ угаасаа аюу гоё. Энэ их гоё. Юм уу? Энэ аюу гоё. Яг л одоо ирж нөгөө юу ямар сан уух юм дээр санаад болсон да, тэр одоо тийм юу вэ? Бол мантуу сантуу хийгээд болсон. Гоё өдөр байна. Маргааш бороотой гэж. За, эхний тойргийн 3 дахь тоглолт. Эхний тойргийн 3 дахь тоглолт явж байна. Орсоо. Бам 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 бам. За, хөгжим тавьсан бидэд сайхан тоглоод байж байна даа. За, одоо бид хэд чинь 10 сарын 4-нд Швейцарын бүсийн аварга шалралт тэмцээн Женевт болно. За, тэгээд тэрний дараа 10 сарын 31, 11 сарын 1 2-нд Унгарт Европын аварга шалралт тэмцээн болно. 11 сарын 1 2 3-нд Унгарын Будапештэд болно гэж байгаа. Тэгээ манай Ахмадын баг энэ жил ямар ч явна даа. За, давал талдлаа. За, бөмбөг гадаа унлаа. За, сайхан халтирч унлаа. За, одоо өөрөө. Шууд яваа, шууд яваа. За, 20 20. Штэ манай болсон штэ. 29 19 20. Одоо 20 20. Сорилоо шүү. 22 21 хэд вэ? 21 20. 21 20. Аа. Нөгөө 20 20 та одоо 21. Үзэгчид энэ гоороос сууж байна.. Хурцаа. 2-1 алив. Дотор орцоо. Аймар нарийн билээ шүү. Пас, пас. Согоо, согоо, согоо. Би пас авъя. За, согоо. Ээ, ха миний өөр. Мөнгө. Le maire est de retour avec ferveur. Essayez maintenant. You have to go through hell to achieve resurrection. Only in New York. What better place to hide when nobody knows who you really are? За мөнгөгийнх нэгээр гарлаа. Танайх хоёроор гарлаа. Танайх гурваар. Мөн бөгсөө хөдлөмж хашсан шүү. Тэр энэ чи харагддаггүй юм байна. Харин тий. Мардын юунд яаж За яасан одоо? Ч ирсэн шууд ууж байна гэдэг байхгүй. 10 сарын шүү. Швейцарын бүсээ арга шалгаруулах одоо яриа. За сайн байцгаана уу? Тэмцээний яриа авна. Гэхдээ энэ зүгээр юу YouTube дээр тавих бичлэг шүү. Үгүй шүү хүү юу. YouTube хамаагүй байхгүй шүү. Тоглолтын бичлэг хийж байна. За 20 дугаар тойргийн 2 дахь тоглолт. Эхний тоглолт. За одоо пас. За мөнгө нэг аргална шүү чи. Аа гоё онгоос. Харин тий. Ты как Мэрилин Монро, как сладкое вино. Ты хочешь одного, и я устрою нам кино. Ты как Мэрилин Монро, как сладкое вино. Ты хочешь Гадаа. одного, и я устрою нам кино. Хатан зам дээр би хурдсаар очин цусуудыг эсэр сэтгэл дээр итгэлийг тэсэр ирэх өдрүүдийг нээсэн хүмүүсийг бодол дотор тэсэн хин ч чүм бүгдийг тэсэн чиний хайр чим хинээ ч татсан чи сэтгэл дээр хайр сэтгэл асан. Hey, baby dance, baby dance, би сэтгэлээ байрлас бодол бодод болон данс хаяа гэхдээ барин пас. Hey, baby dance, baby dance, би сэтгэлээ байрлас бодол бодод болон данс хаяа гэхдээ барин пас. Твой крутой пас, ты самый лучший. Босцоо. Аа. Как солнце танцует нам. Ты как Мэрилин Монро, как сладкое вино. Ты хочешь одного, и я устрою нам кино. Ты как Мэрилин Монро, как сладкое вино. Ты хочешь одного, и я устрою нам кино. Амьдралыг би харин солонгын малан өнгөөр аваад минь ишиглэн долоо хөөр до ре ми фа соль Орсоо. За одоо мах гарах гээд бэлдээд байж байна. Тогооч. За өөрийгөө танилцуулаарай. Би тогооч мөнгөө. Би жоохон хоцорч ирсэн. Гэхдээ би торт авчирсан гэсэн. Энэ баскаг хийж ирсэн. Тэгээ салаадуудыг эгч нар хийж ирсэн. Баска хийж ирсэн салаад байна. Софи хийж ирсэн торт байна. Энийг авчирсан торт байна. Баска хийж авчирсан кейк. Туулагч авчирсан салаад байна. Мөнгөг авчирсан юмуд байна. Миний авчирсан зүрх сэтгэл байна. За, тэгээд за, энэ хоёр охиныг гоё охидууд байгаа зү. Эдрэг. За, одоо удахгүй хорох гарах гэж байна. Хоёр дахь тойргийн одоо дахиад нэг тоглоно шүү дээ. Одоо эднийх Мөнгө аваад явах гэж энийхтэй тоглоно шүү дээ. Багшийн юу хаана? Багшийн юу хаана? Багшийн юу? Оо, хайж нэг нь ах уу. Энэ эгчин заяа төрсөн өдрийнхөө тэр харцтай шүү дээ. Тэр ширийг За, яасан сайхан бичдэг болсон. Аа, биччихээн. За, гарах хэдүүлээ. Аа, багш. За, хорохоо гаргая. Мөнгөө одоо доороос нь дээш. Ouais, c'est ouais. За, хорхог гарахад бэлэн болсон байна. Moi aussi, c'est. Ёстой гоё өдөр тааруулж хийж байгаа багшаа баярлалаа. Миний их зэл явах. Ямар сайн хоёрыг холиод нэг юмаа бүр ингээд би явахгүй. Та бүр хэцүү байсан шүү. Би сайн залгаж болохгүй мө гэснээ дараа нь би очноо гэж хэлсэн. Чинь бороо гэсэн. Маргааш бороотой байл. Өнөөдөр л ингээ гоё дулаахан өдөр байсан шүү дээ. Өнөөдөр гэхдээ угаасаа сүүлийн өдөртэй бүр манай ажлын чирэд хамгийн сүүлийн нартай өдөр байна. Өнөөдөр маргааш тэгэл дандаа бороо орно. Гурав дахь тэгээд бас тэмцээнтэй л байж таарлаа л да. Гурав дахь тоглолтын байсан бол бас байсан. Гэхдээ ингээ 2 жил болчихлоо штэ. Тэмцээн гоё болсон. Тууштай. Туш. Би чи энэ зун Одоо юу? Болоолоо. Яг жил гараа жил болж штэ. Жил яг тий. Хийжсэн биз дээ. Тий штэ. 7 сар л яг эхэлж эс тий. Тэр яг анхных тий. Одоо тэгээ хэдэн жил үргэлжлэхийг таашгүй. Үргэлжлээ. Миний дуунууд тэр гэдэг. Гэтэ яагаад хүмүүс багасаад байгаа юм бол? Одоо заалан нэмэгдээд байгаа юм шүү дээ. Танд нэмэгдээд байгаа. Тийм үү? Нөгөө хоёр ах Нөгөө ах хоёр яасан? Ямар ах? Тэр ирээгүй. Ирээгүй. Тэр шинээр нэг гэр бүлийн Тийм үү? Одоо заалан болохоор хүмүүс Үгүй, манай ажлын газрын нэг хүн надаас ёстой сонирхоод Аги нөгөө нэг тэмцээн болохоор Аги чи намайг аваа. Гадаад хүн аваа шүү. Гадаад хүн та биш. Бэлгэд. За, махаа гаргая, махаа гаргая. Тэмцээн болсон чи намайг хүрч байгаа тэр чи бэлтгэлд явах хүн би тийм гэсэн байхгүй юу? Үгүй, Аги би явъя гэсэн байхгүй намайг. Би дагуулж ирлээ. Гараагүй. Мөнгө. За, мах бодоогүй. Мөнгө махаа гаргая. Excusez-moi. Désolé les garçons. За, манай мөнгө гаргах гэж байна. Хийг нь гаргацсан шүү. Хүүх. Өнөр бичлэгэнд авдаг. За, нүхэнтэй авчих шүү дээ. Тал талаас бараад жинда мөнгө. Нууц ус маань. Гэтэ анхны хорхог өстэй ер нь бол. Манайхны юу? Тий. Манайх чаа Ер нь анхны хавар анх хийсэн шүү дээ. Хийлүү. Аа, тий, хорхог хийсэн. 100 хийсэн шүү дээ. Зуны эхэн сард. Тэгээд Энэ ёстой нөгөө хавартай идэх хамгийн гоё салат чинь байцааны айгуу шингэн салат. Халуун чулуу атах юм. Би намайг том том том. Тэгээ бид тэр яг хальт тулд сууж байгаад идэх гэж байгаа. Тэр туулж идэнэ гэдэг байгаа шүү дээ. Тэр одоо тулж идэнэ хэн тарган бай. Энэ мах ёстой. Би бас гайгүй байхаа. Энийг хийсээс гайгүй болцсон. Цнаа л гэдэг. Хав маван гайгүй буусан. Одоо сайн өөрийгөө хараад байгаа. Одоо чи хараад Аль нь гоё, аль нь муухай мэддэг. Гайгүй байна тий бас тий. Тийм үү? Дээр нэг эрхий амар хавсан бас бас гайгүй байгаа шүү. Биш ээ, чи нөгөө нэг Багш одоо хэдий хэлээ? Үгүй тэр нь мэдэж байгаа. Би дасан дүүр багуудаад уралдаж сурах байх шиг. Тэгээд За баяраа. За баяраа. Хэзээ Камерын өмнө. 11 сарын 1. За хэд За би одоо яг цэвэр бол нэг 90-ээс 92 он байгаа. За хоёлаа Холбилзээд. Хоёлаа хэлээ явуулаа за юу. Маргааш өглөөний яг хэлчих яг үнэн. Тэгэхгүй групп руу явуулчих за юу хоёлаа. Тэгээ. Яг өглөө ингээ бичлэг хийж байгаа за юу. За би жингээ харлаа тэгэл байна. Тэгээд хоёлаа Европын аваргын өмнө яг үзье. За тэгээ. Одоо чи 9 сар гэдэг чинь тий. Европын аварга сарын дараа 10 сарын туулагч юм за. Туулагч хийдэ. Үзэхээр боллоо шүү. Туулагч хийдэ. Аа 76. Тэгээ хэн нэг жин хайсан үзэх юм уу? Тэгээ. За 50 50-ыг 50 50-ыг. За тэгээ. 50 50. Тэгээ нэг нь 100 авах нь шүү. Төрөөс нөө 150-ыг ав. Та яагаад хаях гээд байгаа? Би бас хаяна шүү дээ чи одоо. Багш надтай Оо тэгээд хаях юм байна байна. Үгүй багш юугаа хаях гээд байгаа? Одоо гиз мэт зөндөө байна байна. Манай багш хөөрхөн шүү. Би тэгэхдээ юу байсан шүү. 3 100-аас гинэ. Юу лээ 50 50-аар бариад явлаа шүү. За явлаа манайхаа. Болж шүү. Тийм дандаа тийм багш тийм. За маргааш угаасаа илчгүй групп руу шууд явуулъя. Чехт болсон Европын аварга дээр юу яасан шүү дээ. 5 хүнтэй бариад. Тэгэхэд нэг 98 8-тай байсан. 97 8-тай байсан баг. Тэгээд 100 100 тавиад бооцоотой үзээд. Уурлаа 100 100 тавья. 7 илүү 8 сар явсан юм. Үгүй. Тэгэнгүүтээ та хожсон юм уу? Би хожсон шүү дээ. Яг Европын аваргын өмнө явхад хожсон гэдэг шүү. Европын аваргын өмнө явхад би чи 98-аас 84 болсон шүү дээ. За 98-аас 80. За 50 50 франкаар үзлээ манайхаа. За 50 50 франк гэд бид гурав ингээд бичлэгэн дээр. Тэгээ Унгарын Европын аваргын яг өмнө За өдөр үзнэ. Маргааш өглөө бид гурав хэдээ яваа. Шууд групп руу явуул манайхаа за юу те. Тий. Жингийнхаа юуг бол маргааш өглөө явуулъя. За тий. Гоё бичсэн. Амар сүрхий. Оо тийм аа. Яа. Энэ ямар гоё мах вэ? Аа ла ла. Төлөгдсөний чи. Оо ширээ сав байгаа юм тий. Тэгээ хальт арчаал тавьчих. Энэ биш ээ чи. Наашаа өч өч. Ногоогоо аваач тавьчих уу? Ah oui, elle a porté bonheur l'année passée, quand on partait, oui, c'était lui, oui. Манай уухаар Францад орчих гэж. Je ne sais pas. Je viens d'où, je ne sais Исторический ба. За мөнгөдөө баярлалаа. Маргааш биш үү маргааш биш үү нэгэн юм биш үү манайхаа. Нэгэн ч юу. Тэгэхээр маргааш гэж. За, одоо. Үй, би нэрээ яасан шүү. Одоо жаргал шүү дахиад сэтгэлтэй гаргаж. Харж дугуйтай ирсэн. За. Manger ça, manger. No. Алдартай юм аа. 976 намрын Fait maison гэж хэлээрэй яа. Fait maison. Өнгөтэй санаад байна. Peixe viande, bacalhau. Peixe viande. Зүгээр л идэе. Энийг л авъя, Медиа хүмүүс бичлээ. Va rigoler, hein? Très fort, hein? Тав багтаад байна. Байцаа салаттай хорхогоо идээрээ хонгоруулаа. Хоол чинь гоё шингэн шүү. Будаа биш шүү. Бүгдээрээ надад Байцааны салат sweet corn өөр юм. Сүйдээ J'ai pensé qu'à Чи manger. өөр орч. А mais. Тэгээ майонез сонгино тэгээд л бол. Наа чи нөгөө За багш хоолой чи юу идэ? Хоол идэм чи идэ чи. Би сая гар барьцаа одоо идэхгүй. Гэхдээ жингээ гоё үгүй шүү. Маргааш яг нэг Тэгээ. маргааш шүү. Маргааш. Толинд ингээд зураг аваа яваа. Шүр инээ үгүй. Маргааш маргааш за нэгтгэх нэгтгэхээс яах. Шүрнээр очно. Тэгвэл өнөө маргааш хоёр сайн идзээ. Хамгийн сүүлийн. Жин өндөр байхдаа зүгээр шүү. Би энэ тав багтаад байна тий. Merci beaucoup. Бүрхи тав гэсэн. Baïta. За за за. Moi, j'ai pas tenu compte. За бид хоолоо идлээ. Pas tenu comme ça, regarde. Бүгдээрээ нэг селфи хийх нэрээ тавимаар байна. Тэгээд л дээ. Тэгээд бас Hollywood selfie. За бүгдээрээ селфи хий. Би зүгээр биччихье. Байна уу дууслаа шүү. Би биччихье. За бүгдээрээ наашаа хараад нэг оройн селфи. Мөнгөдөө баярлалаа гэдэг лээ. Селфи. Non, non, c'est pas la, Би бичлэг хийж байгаа шүү. Энэ юу pas la вэ? football. Ороорой. Сүмсээ ээжтэй байж Хин тэр хин. А ариун агч байна. Ариун агч. Би ч та энийгээс тухгүй л турхаа шүү дээ. Ариун агч. За орж ирээ бүгдээрээ. Тийм байна тийм байна. За туулагч жоохон мадлаар ойрт. Соко. Намайг жоохон нууш. За, за. Нууч та. Тэр ариун агч орооч. Аа гол руу аа. За би ингэчээ. За. Одоо олон юм аваад байгаа юм бэ. Аа дөө дөө. За за за. Bon appetit. За. Appetit. Сайн хооллоорой. За. Юм шиг байна. Энэ цорго нь. За манайх хорхогоо идэх гэж байна. Vai pas, vai pas. За хоолоо идлээ.